Цаг нартай уралдан бүтээн байгуулалтын ажил өрнөж, шинэлэг төслүүдийн шан татагдж байгаа нутгаас бид нэвтрүүлгийнхин ээлжид дугаарыг бэлтгэлээ. Өмнгийн говийн удам тал. Говь гурван сайхан хайрхны нүмерт хүрээгийн тэлэн байгаа 70 задгад хот 30 гаруй мянган хүн амтай. Орон нутгийнхаа төсвийг өөрсдөн бүрдүүлдэг цөөн хэдхэн сумуудын нэг. Хямралыг гэтлэх гэж ядаж буй Монгол улсын төсөв нэмэр болдгоос нэрмээс болдгүй гэдэг нь 70 задгад сум эдийн засгийн хувьд өндөр чадвартай гэдгийг батлан харуулна. Зөвхөн хөрөнгө мөнгөний боломж энэ сумыг оны шилдэг бүтээн байгуулалтанд олгодог төрийн гэрэг авахд хүргээгүй нь лавтай. Энэ сумын 2018 оны бүтээн байгуулалттай танилцж, иргэдийнхэн ая тухтай амьдралыг бүрдүүлэхэд ажилласан аг хамтуулны амжилт болоод амжилтын нууцтай үзэгч таныг танилцуулахыг бид зорилоо. Манай нэвтрүүлгийн баг бол аймаг орон нутгийн шилдэг бүтээн байгуулалтыг ингээд цуурлаар үзэж харж танилцаж олон нийтэд бас сурталчилж үзүүлж явуулдаг зорилготойгоор явдаг нэвтрүүлэг байгаа. За тэгээд бидний бас урилгыг хүлээж авсан танд бол баярлалаа. За яг өнгөрчөө 2018 оны бас шилдэг бүтээн байгуулалтын төрийн гэргийг авсан аймгийг сонгосондоо бол бид нар баяртай байна. Тэгээд ер нь 2018 оны зорилт яг оны төгсгөлд ер нь хэр биелэлттэй байв? Бүтээн байгуулалтын хөрөнгө оруулалтын. За юуны өмнө бас та найдлагчаар дамжуулаад нийт 70 задчуудаа за энэ нутгаар авгалдаг дэлхийн онцөг болон амбан суугаа нийт нутаг нэгт ахын дуустай энэ өдрийн мэндийг хүргье. За өнгөрч байгаа 2018 онд 70 сумын иргэд хөдөлмөрчид бид бүгд хамтын өгч оролцоогоор бүтээн байгуулалтын жил болго зарласан. Бүтээн байгуулалтын жилийн хүрээнд бид асар олон ажлуудыг хийж амжуулсан. Маш олон бүтээн байгуулалтын ажлуудыг энэ онд хийж хэрэгжүүлэхийн том их суурийг тавьсан ийм сайхан он болсон. Таны хэлж байгаагаар манай 70 сумын шинэ 70 задгад гэдэг төлөвлөлт бүтээн байгуулалт бол 2018 онд Монгол Улсын ерөнхийлөгчийн төрийн гэрээгээ хоёрхан өгдөг шүү дээ. Төрийн гэрээгээ жилд 2 бүтээн байгуулалт өгдөг. Тэний нэгээр шалгарсан явдал байгаамаа. Тэгээ энд бол нийт нутгийн маань иргэдтэй ажиллаж байгаа энийг гардан ажиллаж байгаа бидний хувьд энэ төр бас их уран мөгчтэй их баяртай ийм сайхан үйл явдал болсон. Юу н 2018 онд бол бид сум гэхээс илүүтэйгээр бас аймагаараач бас улсын түвшинд тодорхой амжилтыг үзүүлсэн ийм сайхан жил болсон байгаа. Бүтээн байгуулалтын жилийг зарласан төлөвлөгөөнүүд маань хэр биелэлтэй вэ? Тийм, ер нь бүтээн байгуулалтын жилд сумын хэмжээнд бол орлого төлөвлөлтүүд бол харьцангуй сайн биелсэн байгаа. Ер нь бид 2018 онд улс сангийн яам, Монгол Улсын газар төсвийн дутгал хийхгүй гэдэг ийм чиглэл баримжаатай байсан. Сумын хувьд бол бид 4 сар 5 сарын үед бол сумынхаа иргэдийн урлыг оролдуулж бид 1.9 орчим тэрбум төгрөгийн дахин төлөвлөлт хийж ингэж ажилласан. Энэ нь бол ер нь энэ сумын түүхэнд анхудаа энэ сумын иргэдийн урлагийн 31 төлөвлөгч нь өөрөөхөө олж ирсэн хөрөнгийг өөрөөр зарцуулах ийм процессыг бол анхудаа хийсэн. Урд нь бол дандаа аймагаас ирсэн төсөв хуваарлсан төсвийг гар үргэж ёсчс баталдаг байсан бол манай иргэдийн урал энэ тамгын газрын идэвхтэй ажиллагааны үндсэндээ тодорхой орлого олж энэ сумынхаа зорилт бүлэг хийх ёстой ажлуудыг бас тойрог дээр хуваарлах гэдэг ч юм уу тийм ээ. Ямар нэгэн байдлаар иргэдийн урлагийн төлөөлөгчдийн үйл ажиллагаа илт сэргсэн ийм жил болсон. За бид бол том ажлуудаа эхлүүлсэн байгаа. Мэдээж энэ том ажлууд бол нэг жил ганц амьсаа гараад бүтэх юм болцоо харьцангуй бага байна. Тийм учраас 2018 онд бидний том ажлууд гэдэгт бол Монгол Улсын хэмжээнд яригдана. Жишг музейн барилга байгуулж. Энэ бол 6 орчим тэрбум төгрөгийн төсөлд дурдгад. Бас багтаж төвшөлж ингэж хийсэн. Энэ тендер шалгарсан компаниуд нь бол 2 жил амнууч хийх ёстой баа. Энэ жил бол хийх ёстой гүйцэтгэх төлбөрийг хийгээд дууссан. Бидний төлөвлөгөө бол 2019 онд нийт төгсгөлөөр энэ бүтээн байгуулалтыг хүлээж авч хэрэглэгч өвчлөлөгч авна гэсэн юм зорилттой явж байгаа. За мөн 9 орчим гаруй тэрбум төгрөгөөр Монгол улсад бас жишг байхаар 850 хүний судалтай орчин үеийн интернет зантай хамгийн орчин үеийн шийдэл өгөх ийм театрын барилгыг бид барьж ашиглалтанд оруулж ингэж төлөвлөхөөр ажиллаж байгаа. Энэ жил мөн бас гүйцэтгэл хаваарыг шангаа татаад ажиллана гэж явж байна. За мөн энэ жил бид заам харгуу тийм ээ бүтээн байгуулалтын дийлэнх ажлуудаа хийж гүйцэтгсэн байгаа. Эх оны 19 онд хийх ажлуудаа бас бид төлөвлөж ингэж хэрэгжүүлж ажиллаж байгаа. За төсвийн орлого талдаа бол энэ жил харьцангуй сайн байлаа. Нөөцний үн бас харьцангуй гайгүй өсөлттэй байлаа тий. За бас монголчууд тэр тусгай Мугу аймгийн орлогын нийт төлөвлөлт бол тодорхой хэмжээнд
биелсэн ийм одоо жил байсан. За ард иргэдийн мань хувьд бол бас ажил амьдрал тэгшэрсэн юм байгаа жил байлаа. Энэ бүтээн байгуулалтын жил хамгийн их одоо хөрөнгө оруулалт хийгдсэн салбар бол хувийн хөрөнгө оруулалт байсан. Тэгээд эдийн засаг нийгмийн жоохон баг цааны сэргэлтийг одоо бас энэ мөчлөг тохиолдож байгаа энэ үед бол энэ хувийн хвшлийнхнээ маань итгэв оролцоо төр засгийн болон эдийн засгийн ажлууд маш өндөр цөм болтой ажилласан. Асар олон үйлчлэгний салбарууд одоо шинээр нэгдэж байна. Олон дэлгүүр одоо хоршоо шинээр үйл ажиллагаа одоо эхлүүлсэн ийм жил байлаа. За хувийн хвшлийн барилга байгууламжууд одоо бас орон сууцны барилга байгууламж ашиглалтанд орсон ийм жил байлаа. Ер нь одоогийн байдлаар бидний 300 орчим айлын орон сууц ашиглалтанд орж одоо баригдаж зарим нь одоо баригдаж одоо явцынхаа төвшөнд явж шít. Тэгэхээр энэ асар их бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын ажил энэ жил хийгдсэн. Хамгийн эмзэг салбар бол улсын хэмжээнд боловсрол эрүүл мэндийн салбар байдаг. Танай өнгөрсөн оны бүтээн байгуулалт боловсрол эрүүл мэндэд яаж одоо хуваарлагдсан? Зөв. Ер нь бол би бас яг танд санал нэг байгаа. Улс орны хөгжсөн улс гэж юу хэлдэг юм бэ гэдэг тодорхой тэмдэглэл алга шүү дээ. Их мөнгөтэй улсыг хэлэх юм уу те? Яах ёстой ингээд эсвэл технологийн хөгжсөн улсыг хөгжсөн гэх юм уу гэдэг. Эцэст бол нийтлэг нэг дүн байгаа нь бол ерөөсөө эрүүл, боловсралтай, ажилтай ингээд нэг ийм гурван одоо шинжин шидэн бүрдсэн хэсэг. Энэ гурван дагуулга бүрдсэн ийм улс иргэдтэй улс бол хөгжсөн улс гэж би хувьдаа ойлгодог. Тийм учраас таны хэлж байгаа боловсрол эрүүл мэндийн салбар бол энэ ажлын байртай байхын гол үндсэн салбар юм аа. Тэгээ манайх бол боловсролын чиглэлд бол тодорхой ажиллаж хийж байгаа. Ер нь энэ жил Өмнөг аймаг 70 сум бүтээн байгуулалтын жил болгож зарласан. Тав дээр 5 дугаар сургууль дээр байна. Яг энэ 5 дугаар сургууль дээр ирэхэд өнгөрсөн онд ямар одоо хөрөнгө оруулалтыг хийж ямар бүтээн байгуулалтыг хийгээд байгаа. Ер нь бол бид 70 сумын одоо өнгөрч байгаа 18 оны бүтээн байгуулалтын жил болгож зарласан гэж түрүүн биелсэн. Тэгээ энэ хүрээндээ бол ер нь бүх сургууль цэцэрлэгтээ бид одоо хөрөнгө оруулалтыг бол тэгш хуваартай хамгийн чухалаас нэг л нэлээд явж байгаа. Тэгээ энэ жил энэ сургуулийн хувьд бол бид энэ спортын заалыг хийж бүрэн янзалж өгч байгаа маа. Тэгээ энэ одоо битэрийн зохисч байгаа заал хуучин бол бетонын юм хүчилтэй байсан. Тэгээ энэ нөр яг хав зориултын л та. Гэхдээ ер нь одоо манай багш нарын ярьж байгаагаар бол би хүүхдийн бие биетэй багт ирээдүйд бол сөрөг нөлөөтэй гэдэг ингэж үздэг юм байна. Тийм учраас бид энийг орчин үеийн одоо энэ орос технологийн модон шалаар ингэж солисон. Энд бол шил 120 орчим сая төгрөгийн одоо хөрөнгө оруулалт хийсэн. Энийг дөнгөж саяхан одоо бас хүлээж аваад одоо ингэж ашиглалтанд ороход бэлэн болоод ингэ байж байгаа. Ер нь манай сум бол нэг 6 сургууль 10 цэцэрлэг үйл ажиллагаа явуулдаг шүү дээ. 8500 гаруй одоо хүүхд багчууд энэ боловсролын одоо шашигтны боловсролыг эзэмшиж байгаа. Тэгээ энэ сургуулийн жил бид энэ сургуулийн захирал одоо 2 манай санаач та. Тэгээ бид санхүүгийн хувьд дэмжлэг үзүүлээд энэ төвийн бүх сургуулиудынхаа давхар болгонд одоо грантны одоо усыг цэвэршүүлдэг ийм одоо тохиромж өгсөн. Энийг бол зөвхөн хүмүүс асар их одоо нааштар хүлээж авч байгаа. Хүүхдүүд маш их баяртай байна. Тэгэхээр одоо ир захирлаа. Одоо энэ хүүхдүүд маань шууд ирээд ус ууж болж байна. Грантны усыг сайхан цэвэршүүлээд. Яг энэ цэвэршүүлэгч танай сургууль яг хэдийг суурилсан бэ? За энэ цэвэршүүлэгч төхөөрөмж манай сургууль дээр бол 4. За тэгээд 70 дахь сумын хэмжээний 6 сургууль дээр нийт 18 ширхэг суурилагдсан байгаа. Яг Солонгос улсаас орж ирсэн 4 давхар шүүлтүртэй юм шугамын усыг шүүх зориулттай төхөөрөмж байгаа. За эхний давхаргын шүүрэн тухайн усныхаа хог бохирлыг цэвэрлэх заадаг дараагийн шүүлтүрүүд нийлүү нарийсаад тэгээд хамгийн сүүлд нэр цэцээр энэ дэмжүүлж өгөх юм зориулттай цэвэршүүлэгч төхөөрөмж байгаа. Тэгээд халуун итэн гаргах зориулттай юм төрөлтөд төхөөрөмж байгаа. Ер нь эцэг эхчүүдийн зүгээс одоо ямар одоо сэтгэлдэлтэй байх юм? Эцэг эхчүүд бол маш өндөр байгаа. Одоо эцэг эхчүүдийн ангийн хурлаар бас явж судалгаа хийлээ. Тэгсэн ангиуд маань хуучин хэрэгжилжсэн баллоноо авчираад эндээс нэгдсэн байдлаар усаан зөөгөөд ангид авчиж хэрэгэлдэг болсон бэл. Тэгэхээр ямар ч нэг эдийн засгийн асуудал гарахаа байцсан мөнгө төрөг хураалгаа барья гэдэг асуудал байхгүй болсон учраас эцэг эхчүүдийн хувьд бол маш сэтгэл өндөр байгаа. За би зөвхөн бас энэ өнгөрсөн 7 хоногт захиралдаа хэлэх миний үг гэсэн нэг захидлын аяыг сурагчдынхаа дан зохион байгууллаа. Тэн дээр нэг одоо нэг 1000 гаруй хүүхдийн захиа ирсэн байгаа. Тэрийг уншаад суухад ер нь хүүхэд болгоны захиан дээр ус цэвэршүүлэх төхөөрөмжтэй болгосонд баярлалаа гэсэн тийм чин сэтгэлийг илэрхийлсэн захианууд бол хүүхэд болгоо хэлсэн байгаа нь бол хүүхдүүд маш хэрэгцээтэй байгаа харагддаг. Зарим нэг мэдээлэлээс харахад бол боловсролын салбарт хийгдэж байгаа хөрөнгө оруулалтын тоног төхөөрөмж одоо сурагчдын багш сурагчдын ажиллах орчинг сайжруулж бүрдүүлэхээс гадна сургалтын одоо зөвгийн үр
хөтөлбөрийг бас хэрэгжүүлж байгааг сонссон юм. Зөгийн үүргээд хөтөлбөр бас хэрэгжиж байгаа. Тэгээ зөгийн хөтөлбөрийн хүрээнд бол энэ сум одоо Белорусын Жодин хоттой самдран ажиллах санамж гэрээ байгуулсан. Тэгээ энэ хүрээндээ бол Белорусын их сургуульд, техникийн их сургуульд 11 оюутан 2 жилийн хугацаанд одоо явуулж байна. 2 жил дамнаад. Эхнийх нь 17 онд бол 1 6 хүүхэд явуулсан. 15 онд 5 хүүхэд. Ингээд 11 хүүхдийг бол тэр улсын одоо бүрэн 100% тэтгэлгээр ингээд бас сургаж байгаа. Энэ хүүхдүүдээ бас сонгож шаардлагад ингээд явж. Та бүхэн бидний Белорус улс бол энэ Тамаз, Камаз гэдэг ингээд энэ уул уурхай маш том техник өгсөн юм орно шүү дээ. Тийм учраас энд Монгол улс бол уул уурхай өнөөдрийн байдлыг эдийн засгийн гол тулгуурлаж байна. Тэгээ энэ салбарт ажиллах боловсон хүч бидэнд хэрэгтэй. Тийм учраас тэр тусмын уул уурхай 15 стартыг ордынх нь 3 орд нь өмнө аймаг дээр байна. Тэгээ энэ ордод өмнө говийн залуучууд дэлхийн хэмжээний боловсролтой ажиллах хэрэгтэй гэдэг агуулгаар бид нар сургаад явж байгаа. Зөгийн өр хөтөлбөр маань 2016 оноос хойш эхлээд хэрэгжээд явж байгаа. За 70 дахь цомын хувьд бол одоо англи хэлний 6 сургуулийнхаа нийтдээ 11 багшийг бол одоо зөгийн өр хөтөлбөрт хамруулж за энэ нийтгэг улсуудад Филиппин улсад бол туршлага судлуулсан байгаа. За боловсролын салбарыг бас дэмжих чиглэлээр энэ онд хийсэн ажлууд бол нэлээдгүй байгаа. Манай аймаг англи хэлтэй өмнө говь хөтөлбөр хэрэгжүүлж байгаа. Англи хэл бол одоо мэрэгжил биш болсон байна. Энэ бол хэрэглээ болсон байна. Тийм учраас бид энэ хүрээнд англи хэлтэй өмнө говь хөтөлбөр хэрэгжүүлж байгаа. Тэгээд энэ сум эндээс юу их хөтөлбөр бид материалын бааз талаас нь жоохон хангая гэж бодоод тэгээд 6 сургуулаа бүгдийг нь одоо англи хэлний линкопоны тагмантай болгож байгаа. Хүүхдүүдэд лимфоны комьюнитэй болсноор давуу тал нь юу юм бол хүүхдүүд өдөр бүр хичээл дээрээ сонсох хичээлийг бол байнгын тэгээ сонсгол дээр хүүхдүүд хийхдээ нөгөө давхар үгийнхаа нөгөө нэг спеллинг, дуудлага бүх юм давхар ингээд хараа явж байгаа учраас хүүхдүүдийн ярих сонсох чадвар нь илүү нэмэгдэж харагдаж байгаа. Цаашдаа бид 19 онд зураг төвшин хийж дууссан. Шинээр одоо бас ингээр оролдоо. Эрдэс 5 гэж компанитай нийгмийн ажиллагааны санамжчиг байгуулсан. 15 орчим тэрбум төгрөгийн өртөгтэй сургууль байгуулнаа. Энэ сургуулийг байгуулах юм бол манай боловсролын үйл ажиллагаа явуулж байгаа багш ажилчдад нэг ээлж систем шилжих бүрийн эхлэн тавигдана гэж үзэж байгаа. Хууч нэгээс самбар шохоо дээр ингээд шууд бичдэг байсан бол одоо бол яг нөгөө хүүхдүүд яг дэлгэцэн хараад яг бүх нөгөө терминалтаа ингээд арцаад яг сонсоод өөрөө хэлээд ингээд явж байгаа болохоор сурах сонирхол нь илүү нэмэгдсэн. Одоо энэ 19 онд бол бид 7 дугаар сургуулийг линкопоны тагмантай болох юм бол үндсэндээ бид төр засгаас хийх ёстой материалыг одоо бааз чиглэлийг хөгжүүлэх ёстой юм бол үндсэндээ хийжлээ гэж ингэж ойлгож байгаа. Ер нь боловсролын салбартаа нэлээдгүй хөрөнгө оруулалт хийж 450 сая төгрөгийн нийтдээ төсөв төртөгтэй хөрөнгө оруулалт төгсөлтийн ажлуудыг бол хийсэн байгаа. Хүүхдүүдийн цэцэрлэгээдэд ер нь ойрын одоо жилүүдэд тоглоомын хүүхдийн тоглоом нийлүүлэг юм байлээ. Тэгээ сум энэ жил бид 120 орчим сая төгрөг тавиад ямар ч байсан нэг 10 цэцэрлэгийнхаа 3 ангийнхны хүүхдийн одоо тоглоомыг сайжруулах гэсэн юм төлөвлөгөөтэй төсөв төлөвлөгөө бүрэн суулгаад ингээд ажиллаад явж байна. Ер нь бол хүүхдүүд нь тоглоом нийлүүлэлээр идчихэд байна гэдэг хүмүүс яриад байдаг. Эвдэрхлээр нь одоо муу юм танаар нийлүүлсэн байна гэдэг одоо зарим хүмүүс ярьдаг. Тэгээ миний хувьд энэ дээр байхаа зарчмын хувьд ойлгож байгаа шин нөгөөтгөр хүүхүүд хэрглэж байгаа бол эвдэрх ёстой шүү дээ. Бага насны хүүхүүд эргүү тоглож байгаа бол тэгээ одоо бол тоглох эвдлэгч юмгүй болчиход байгаа учраас бид нар энэ талд чиглэлнээс мөн анхаарыг гэсэн ийм чиглэлтэй бас ажиллаад явж байгаа. Ер нь энэ жил Өмнөг аймаг 70 цэц сум бүтээн байгуулалтын жил болгож зарласан. За үүнийхээ хажуугаар жил болгоно нэг салбарыг дэмждэг. Тэгээ салбарыг дэмжих хүндээ бол эрүүл мэндийг дэмжих жил болгож зарласан. Манай энэ 70 цэц сумын төв дээр одоо бүсийн онцлогын эмнэлгийн үндэсний төв ажилладаг. Тэгээ эдний одоо шинэ барилгыг улсын төсвийн хөрөнгө оруулалтаар барьсан. Тэгээ энэ бас их уул нь энэ одоо барилга бол улсын төсвөөс сууснаар бол энэ 2019 оны намар дуусах ёстой л доо. Гэхдээ бид 2018 онд багтаагаад ашиглалтанд оруулсан. Хөвшлийн компани одоо бид нар санал тавиад тэгээ одоо бас өөрийнхөө хувьяасаа мөнгө гаргаад ингээд энэ жилд ашиглан оруулсан байна. Далан цэц сум өөрөө 3 өрхийн эмнэлэгтэй одоо статус хувьд. Тэгээ 3 өрхийн эмнэлгийнхаа одоо барилга байшин сайжруулах шиг усвал анхаарсан. Тэгээ 2 өрхийн эмнэлгийнхээ байшин шинээр бариад ашиглан оруулсан байна. Нэг нь бол одоо хуучин байшинтай байсан. Гэхдээ яг чааш тавьд бас засаж сайжруулах шинээр ажиллах юмуд бол байгаа. Тэрэнд бол 1.5 орчим тэрбум төгрөг орсон.
үйл ажиллагаа бүгд одоо ашиглалтанд ороод ингээд одоо төлөвлөсөн хугацаанд ороод үйл ажиллагаа хийгдээ явагдаж байгаа. За манайх бол энэ шин бэлэг өрхийн эрүүл мэндийн төв 70 задгад сумын 3 6 8 дугаар багийн 10,000 ачхүү хүн амд одоо үйлчилдэг. Шинэ хөгжлийн багийн хөгжлийн төв баригдсанаар одоо иргэдийн сэтгэл ханамж бол мэдээж сайн байгаа бах тийм үү? Тэгэлгүй яг хаа сэтгэл ханамж бол нэлээд өндөр байгаа. Ялангуяа нэг эрүүл мэндийн төвийг хамт барьж өгсөн учраас төрийн үйлчилгээг аавн, дээрээс нь эрүүл мэндийн үйлчилгээг аавн, энэ нь бол ард иргэд нэлээд одоо хүсэн хүлээсэн юм сайхан харамжаа болсон л гэж үзэж байгаа шүү дээ. Анхан шатны тусламж үзүүлж байгаа өрхийн эрүүл мэндийн төвүүдэд өнгөрсөн онд 50 сая төгрөгийн эмнэлгийн тоног төхөөрөмж, энэ онд 33.85 сая төгрөгийн тоног төхөөрөмжүүд бол нийлүүлэгдсэн байгаа. Эднээс би бас одоо танилцуулъя гэж ингэж бодож байна. Давын өмнө одоо манай аймгийн чинь гол тулгамдж байгаа асуудал бол их хүүхдийн асуудал. Ер нь улсын хэмжээнд бол их хүүхдийн эрүүл мэндийн асуудал хамгийн чухал байгаа. Тэр дотор одоо эхийг эрүүл байлгаж эрүүл хүүхэд одоо хүлээж авнаа гэсэн ийм асуудалтай. Энэ ургийн зүрхний мониторинг гэж энэ аппарат байна. За энэ аппарат бол яах вэ гэхээр энэ ургийн эхийн хэвлэл дотор боожж байгаа ургийн өсөлт ямар байна, ургийн хөдөлгөөн ямар байна, ургийн зүрхний цогцлон ямар байна, тийм ээ. Энэ бүхнийг одоо илтгэдэг. Энэгээр одоо ингээд оншилгоо хийгээд эрсдэл бүлгийн ээжүүдэд тэгээд одоо шаардлагатай анхаарал татсан эхийг бол бид нар бүсийн онцлогоо эмчилгээний төв 2 дугаар шатлал руугаа илгээж нарийн мэрэгжлийн эмчийн хяналтанд ингээд явуулж байгаа юм. За улс орондоо одоо бидний зарим ажил бол одоо үлгэр жишээ болгож сурчлагдаж байгаа. Жишээлбэл Өмнөгов аймаг эрүүл шүүд хөтөлбөр хэрэгжүүлсэн. Элэг бүтэн Өмнөгов шүүд гэдэг хөтөлбөрүүдийг бид хэрэгжүүлж явж байгаа 16 онд. Хүүхдүүдийн шүд эрүүл байх хэрэгтэй гэдэг эрүүл шүүд гэдэг хөтөлбөр бид хэрэгжүүлээд бүх хүүхдийнхээ шүдийг эрүүлжлэх одоо үйлчлэг онцлогоо хийгээд ингээд ажиллаа явж байгаа. Тодорхой 23 дахь сум аймаг өөрөө дэмжиж шүдний кабинет одоо шүдний одоо кабинетийг хөлтөр шилбэл нэгдүгээр сургууль дээр бид төрийнхээ зардлаар орон нутгийн зардлаар байгуулах центр явж байгаа юм л да. За манай кабинет болохоор 2018 онд үйл ажиллагаагаа эхэлсэн. Тэгээд орон нутгийн хөрөнгө оруулалтаар 130 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар одоо яг сургууль дээр байгуулагдсан анхны одоо хүүхдийн шүдний кабинет байгаа. За ерөнхийдөө бол манайх 2018 онд бол нийт 7408 хүүхдэд тусламж үйлчилгээ үзүүлсэн. 70 задгад сумын 6 сургуулийн 1 2 дугаар ангийн нийт 1428 хүүхдэд болохоор зэрэг шүдний ховил ломдох эмчилгээг хийсэн байгаа. Цэцэрлэгийн насны болохоор зэрэг 1620 хүүхдэд бол эмчилгээ эрүүлжүүлэх ажиллагаа хийгээд 77 цоорлын тархалт бол 77% байсан. Тэгээ үүнээсээ бол 65.7% болгон бууруулан ажилласан байгаа. Энийг маань улс одоо харсан. Одоо 2018 оноос нийт төгсгөлөөр шийдвэр гарлаа шүү дээ. Өрөмдийн яамнаас улс орнд эрүүл шүүд хөтөлбөр хэрэгжүүлж сургуулийн өмнөх болон сургуулийн насны хүүхдүүдийн шүдийг эрүүлжүүлье. За тэгээ цааны өмнө бол төсөв хөрөнгө бол 50%, түүнээс бага нь 50% учраас бид энэ дэд багтааж хийнэ гэдэг ингэ явж. Бид бол энийг төлөвлө хийсэн ингэ явж байгаа. За энэ жил бас нэг том хөрөнгө болтол одоо бид эдийн зогсож байгаа. Асар их тоосчлалтай бас тийм. Энэ авины тогтчлт муу байгаас та тийм ээ. Энэ хавьд 2.7 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийхээр бид төсөвтөө сосгоцсон гэж явж байгаа. Иргэжил хэдүүл энэ 19 оны ажлын тайланд дуусахад бол энэ бол ингээд настай өгчүүл те энэ эмчилгээр үйлчлүүлж байгаа хүмүүс ингээд амралт солиулдаг чирхэртийн талбайтай болсон байна. Тойроод ер нь бас 200-300 одоо машины авцгсодод баригдсан байх болон энэ хавьяас бол маш одоо гоё тогтчлттай болно. 10 орчим тэрбум төгрөгийг энэ нэрүүдэнд салбарлуу бид хийж хэрэгжүүлсэн байна. Нийгмийн халамжийг хүрээндж хийж хэрэгжүүлсэн ажлуудыг тоочвол хэдэн арван хуудас болох нэ. Залуу нас
Улс эх орныхон хөгжил цэцэглэлтэнд зориулсан гавьяаг нь марталгүй ахмадуудаан асарч тэтгэдэг. Ахмадууд нь сэтгэл хангалуун насныхан буйныг эдлэцсэн. 70 задгад хотын хөгжил ер нь хаашаа явж байгаа юм. Төлөвлөлтөөр баруунчаагаад хэлж гинүү зүүнтэй хэлж байна. За манай одоо яг төлөвлөлт бол бид ерөнхий төлөвлөгөө одоо бас энэ 18 оноос бас шинжилж 9 оноос шинжилж хийнэ гэсэн юм зорилготой ажиллаж байгаа. За бид бол тэсгчэн төлөвлөгөөр явж байгаа. За манай одоо төлөвлөлтүүд одоо энэ хойшоо шинэ 70 зад руу бол энэ хотын Аз бүс гэж байдаг. Хойшоо одоо бидний зохисч байгаас бол байсан. Одоо бол хүн ам зүйн хувьд, хотын төвлөрлийн хувьд, барилга байгуулалтын төрийн байгуулалтын хувьд төвлөрөл нь шилжээд шинэ 70 зад сая нөө ерөнхийлөгчийн алтан гэрэг авсан. Төрийн гэрэг авсан тэр юм чинь бол тэгш шилжиж байгаа. Гол хөрөнгө оруулалтаа 18 онд аль салбар руугаа чиглүүлсэн боловсрол, эрүүл мэнд байв эсвэл дэд үтсээ хөгжүүлэх одоо зам харгуудаа шингээв. Тийм нь бол дэд үтс тал руугаа шингээж ажиллаж байгаа. Хэлтүүл камер жуулалт тийм ээ, зам харгуу. За мөн одоо энэ төрийн байгууллагын хэвийн үйл ажиллагаа гэж чиглэлээр энэ нийцлийн үйлчилгээ, одоо 3 багийн төв, 3 багийн одоо 2 багийн өрхийн эмнэлэг тийм ээ. За энэ бүсийн ажиллагааны төв гэж мэт ингээд юм дэд үтс барилга байгууламжийн чиглэл байхаасан. Багийн төвтэй болсноор бол иргэд маань одоо нэг дөрөс үйлчлэгээ авах үйл ажиллагаа иргэд маань үйл ажиллагаагаа одоо Бахархын зааланд одоо ямар ажил зохион байгуулах өөрсдөө үржил зохион байгуулах өөрийн гэсэн байртай болж одоо бас сэтгэл өндөр одоо энэ хажуугаар гарахтаа байнга орж гардаг юм болчиход байгаа. Сүүлийн жилүүдэд иргэд нөө багийн төв зөвхөн нэг оршин суугаагийн тодорхойлт аваад гардагаас илүүтэй шинэ байртай болсонд бол маш их сэтгэл ханамжтай байгаа. Учир нь үгээр өглөө олгон ирж ахмадууд дасгал хөдөлгөөн хийдэг, залуучууд ирж одоо нэг хичээлхийн завсарлагаанаар ч юм орж ирээд даалгавраа хийж гардаг. За мөн элдв янзын сургалтууд хичээлдэг. Ахмадууд ч одоо ер нь 7 хоног болгон энэ бүжгэндээ явна. За 7 хоногийн тэгш өдрүүдэд бүжгэлчээд сондгой өдрүүд нь болохоор шагаан харваа. Одоо нөгөө байт шагаан харваа гэдэг харвааг одоо харвдаг. Тийм чахун харваагаар бол ахмадууд их харвдаг. Энэнд бас нэг 40-50-аад ахмад хамрагдаж явж байна. Тэгээ ер нь 7 хоногийн ер нь өдөр алгасахгүй энэ танхим бол одоо хөгжөө наргантай олон хүний хөл дарагдаж ингэж байж байдгаараа бол бас их сайхан байдаг юм уу. Тэгээд ахмадуудаа зориулсан ийм хөдөлгөөн дасгал хийж явах юм талбайтай болох юмсан гэсэн хүслийг тавьсны дагуу манай сумын засаг дарга бол энэ манай энэ одоо ахмадын хорооны гадна талд ийм сайхан тоног төхөөрөмжтэй ийм ижүүрэн 28 сая төгрөгийн өртөгтэй ийм гоё талбай байгуулж өгсөн байгаа. Тэгээ энд бол одоо ахмадууд маань чөлөөтэй ирж өглөөний дасгал хөдөлгөөн энэ юмнуудаа хийж явах юм одоо сайхан талбайтай болгож өгсөн байгаа. За мөн одоо ахмадуудыг бас гадаад дотоодод аялуулах юмсан гэсэн их хүсэл эргэнслийн дагуу мөн одоо энэ удахгүй энэ Ордос хот руу бас баг өрөөс 3 ахмадыг авч аймаг орон нутгийн удирдлагууд маань аялуулах, газар үзүүлэх ийм одоо ажлуудыг бас зохион байгуулж байна. Хүүхэд залуусыг чөлөөт цагаа зөв боловсон өнгөрүүлэх, багийн спортыг дэмжиж хөгжүүлэх зорилгоор олон улсын стандарт бүхий хөлбөмбөгийн талбайг барьж ашиглалтанд оруулжээ. Энэ талбайд дутуу зөвлөгөө мөн цогцоор баригдсан. Хувцас солих өрөө, амралтын өрөө зэргийг багтаасан дахин нэг барилгыг хамттан барьжээ. Тэгэхээр алтан цог дарга монголчууд багийн спортод амжилт үзүүлдэг гэж ярьдаг. Миний хувьд амжилт үзүүлэхгүй биш, амжилт үзүүлэх боломжийг нь бүрдүүлж хүүхэд залуучууд өгөхгүй байна л да тий. Танай аймагт ихт бол үнэхээр сайхан хөл өмгийн талбайтай болсон байна. Ер нь одоо ийм хөл өмгийн талбайг ер нь хизээнээс барих санаа гарсан. Одоо бүрэн бол баригдаа сайхан хувцсны бүр солих байртай юм байна шүү дээ тий. Зураг нь бол нэлийн дээр гарсан байсан юм аа бид ажиллах хад. Тэгээ бид энийг бодтойгоор ажил болгож л явж байгаа. Өнгөрсөн онд бол 900 гаруй сая төгрөгөөр энийг одоо барьсан. Энэ бол одоо олон улсын стандартын дагуу баригдсан талбай хэмжээний тийм хэмжээтэй юм байна. Бидний ард талдаа тамирчдын хувцас сулах байр гэдэг энэ жил бол
18 онд бас энэ шинээр байр барьсан. Энэ байр бол 175 орчим сая орон нутгийн маань компани нэг гүйцэтгэж дашлан оруулсан байж байгаа. Тэгээ энэ 19 онд бид энд бас тэгэхээр чинь ингээд нэг жил бүгд нийт чадахгүй юм л да. Энэ чинь бас ингээд сая 2 дууны ихэл тэр өмгөр авчихлаа тийм ээ. Тэгээ аажмаар бид бас аль болох сайжруулж ажиллаж байгаа. Энэ 19 онд бид энд 100 орчим сая төгрөг болгосон байна. 100 сая одоо ингээд иж хүрэн гэрэлтүүл. Тэгэхээр энэ бол шүн одоо ялангуяа манай говийн нөхцөлчин хүмүүс энэ 100 тоглоно шүү дээ. 100 өдрийн халуунд бол хэцүү. Манай говьд бол ер нь бол 30 градусын алдаг зэрэг шүү дээ тийм ээ. Ер нь 60 градусын салгаатай юм уу шүү дээ. Бас 30 30 130 ер нь. Тэгэхээр 100 бол оройн цагаар их тоглох болсон. Тэгээс оройн цагаар гэрэлтүүлэхгүй байсан. Энэ жил бид гэрэлтүүлээ шийддэг чинь бол ингээ манай аймагт бол хөлбөмбөгийн спорт хөгжих, хөлбөмбөгийг одоо хүүхдүүд таньж мэдэх энэ чиглэлээр тоглох юм болсон. Өөрний нэ мөн одоо үүнээс гадна бид хааштай бас сургуулиудын орчинд жижиг хөлбөмбөгийн талбартай бас арай мини хэлбэрээр тийм ээ байгуулах юм бас зорилго тавьж байгаа. Зарим одоо сургуулиудаар байх. Би нэг зүгээр танай аймагт ирээд ам дамжил яриа сонссон. Манай аймаг удахгүй хоккейг улсын авраг шалгаруулах тэмцээнийг 100 зохион байгуулдаг болно гэдэг. Энэ юу н ямар учиртай тийм ам дамжил яваад байна. Яг хөө мэдээж зүгээр мөрөөдөж байгаа. Гэтэ яг хөө ер нь бол том зорилготой байх хэрэгтэй. Бид нар яг хөө Монголын төвчөнд ярьж байна. Гадаад тоог мэдчихэж байгаа тийм ээ. Одоо сахарын солилцол үндсэндээ том хүмүүсний засны одоо тийм орчин хөдөлж байгаа. Энэ учраас бид нар Тиймээс бид нар ингээд яг ялангуяа намайг одоо таны өвчсөн бид тэр одоо адилхан харилцсан хүмүүс. Бидний баг байхад ч говьд цас их ордог. Тэгээ бид нар цаанаар болгодог, цас чаргаар болгодог. Тэгэл ер нь энэ тэндгүү мөсөн котоф энтертэй байдаг гэсэн. Тэгээ гоё нэг хичээлтэй байсан. Одоо яг хүүхд багчууд бас мэдхгүй зарим бол андаа гаргав шүү дээ. Аах одоо энэ дараа жоохон арай л яриад ах шиг цас манад ордгоо шүү дээ. Тийм нөхцөл цэвэрлэхийн цаг уурыг ингээд яалчгүй нөлөөлж байгаа юм удаа харж байгаа. Тийм учраас 100 одоо энэ говийн хүүхдүүд өвөр зөнгөө одоо гэсэн мөсөн спортод одоо илэгтэй байх хэрэгтэй гэдэг юм аа. Өрөөнд тэгээд энэ жил 2019 он зургийн ажил хийж байгаа. Дөрвөн үлрэлийн одоо мөсөн талбайн зураг хийж байгаа. Энэ зургийг бол энэ жилдээ бол гарчнаа. Тэгээд яг тэгээд талбай нь бол бас энэ шиг юм хоккей стандарт талбай барилгад. Яг нь хоккей сонирхдаг энэ хүмүүсийг ахлаар багнуурын маань их сайн тоглодог шүү дээ. Тэгээд энэ бол манай Монголд улсын хоккей стандарт талбай бол зөвхөн байдаг юм байл лээ. Тийм учраас бид нар бас энэ өмнө говьтой хийчих юм бол баг тэр хоккей намжтуудын яаж байгаа бол 130 баг танаад бэлтгэдэг юм дээ гэсэн юм ярьж байна. Тэг ямар ч тэр хүмүүс зориулж байгаа илүү сонгодог спортоос илүү тэгээд бас аялал жуулчлалын бас нэг ийм ивент байх юм байна. Энд ирсэн хүмүүс манай шөнө ороод нэг тоглоод өдөр нь тэр тий говьд ирээд мөсөн докторын тоглоод энэ одоо шинээр байж байгаа байгууламжууд ингээд манад 5 зас үлдээгч гэдэг агуулгаас үр дүнтэй. Өмнөгүй аймгийн далан задгад сум хамгийн урт дугуйн замтай болж чаджээ. Ганцхан дугуйн зам хийгдээ зогсохгүй. Хатуу хүчилттэй зам, гэрэлтүүлэг, аюулгүй камер гээд цогцоор нь замын бүтээн байгуулалтыг өрнүүлжээ. Анх дахчин үлгий Булган аймаг гэдэг. Тэгвэл анх удаа хамгийн том бүтээн байгуулалтыг орон нутагтаа өрнүүлдэг сумаар далан задгад гэж нэрлэж болохоор байна. Аливаа автомашины одоо насжилт гэдэг юм уу, эвдрэхгүй байх тэр нөхцөл боломжийг юу гаргаж өгдөг гэвэл замын чанар гаргаж өгдөг. Би бас ажиглал энэ далан задгад тод бас хатуу өвчлөлтөй автозам нэлээдгүй тавигдсан болол та тий. Ер нь одоо хичнээн км замтай байна. Яг аймгийн төв дээр далан задгад. Одоо 40 гаруй км замтай болж байна. Өнгөрсөн 18 онд л би 7.2 км засмал замыг шинээр тавилаа. Тэгээ 19 он бол бид нар засмал зам шинээр тавих асуудал төсөө суугаагүй. Гэхдээ бид энэ 19 онд 500 гаруй сая төгрөгөөр одоо энэ төвд хийгдэх болцоотой бүх засмал замынхаа зургийг бүрэн хийж авч байгаа. Ямар ч энэ жил бол бүх зураг хийгээд авчихна. А дээрэс нь одоо бидний энэ явж байгаа олон жил ашиглаж байгаа замуудаа нэг удаа дээгүүн одоо нэг хүчлэг хийнэ гэдэг яригдаж байгаа шүү дээ. Энэ боржин солио тийм ээ. Яг ингэ нэг удаа нэг сайхан бас засаад янзлж чигээд энэ чиглэлд бас энэ зургийн ажлууд хийгдэж байгаа. Ер нь бол зам бол асар их хэмжээр тавих шаардлага бол байгаа. Цааш байна. За өнгөрсөн онд бол бид 7.2 км одоо засмал зам жишээлбэл тавьж байна. Ийм ажлуудыг хийж байна. Энэ бол одоо 9 орчим тэрбум төгрөг одоо орсон байна. За мөн дугуйн замуудыг бид бас мөрийн хөлбөрөөр тусгаад ингэ ажил явж байгаа. Тэгээ ер нь одоо бид ч аймгийн далан хотынхаа төвд бол нийтдээ нэг 7 км дугуйн замтай болчлаа л доо.
доор нутагт бол хамгийн урт зам байх гэж бодож байгаа. Дээрээс нь энэ дугуйн зам бол яг стандарт ийм зориултын дугуйн замаар одоо зохион байгуулж хийж байгаа маа. Тэгээ энэ жилийн дугуйн замын онцлогийг та харуулах энэ ингээд гэр оролын урд явж байгаа учраас айлуудын нэг хашаа байгаас те. Хашааны хаалгаар энэ нөгөө одоо айлын одоо техник хэрэгжил орох ёстой. Тэгээ энэ хавьд нэг энэ дугуйн зам тасраад байдаг. Тэгээ энэ жил бид нар энэ компанид ярьж байгаа энэ хавийн нэрээс тэр нэгэн тал хийж байгаа юм шиг. Янзлаад өчгээд ингээд нэг асфальтын зам ингээд давхар хийцээд энэ айлын шиг бол ингээд жоохон залгуулахад орох юм болцоод. Тэгээ хавийн иргэд нь бол маш их энэ талархалтай хүлээж авч байгаа. Нийтийн тээврийн үйлчилгээнд тэр эко автобус нэвтрүүлжсэн. Тэр эко автобусны үйлчилгээ хэр одоо төгөлдөр болж эхэлж байна. Иргэд хэр үйлчлүүлдэг болсон бэ тэр? 8 автобус бид нар авсан шүү дээ. Тэгээ Монгол улсад хамгийн анх удаа ер нь орон нутгийн чанартай анх удаа энэ Монгол инженеруудын хийсэн дотоодын үйлдвэрийн автобусыг бид анх удаа авсан юм аа. Тэгээд энэ цахилгаан эко автобус авсан. Одоо бүгд л ярьж байгаа. Агаарын бохирдлыг ярьж байна. Агаарын бохирдлын тодорхой хэсэг бол нийтийн тээвэр шүү дээ. Тийм учраас бид нар өмцөн агаарын бохирдлыг болж чадахгүй ч гэсэн тийм ээ ойрын хугацаанд ядаж одоо төрөөс хийж байгаа бүтээн байгуул хөрөнгө оруулалтын чиглэлийн юмнуудыг ядаж агаарын бохирдлын эсрэг төр өөрөө бас хийдэг үе гэдэг тийм нэгдүгээр зорилго тавьсан. Өнөөдрийн яг 8 автобус маань 70 задгад хотын нийтийн зарчигч тээврийнхөө одоо үйлчлэгийг бүрэн хангаж чадж байна. Бүрэн хангана гэдэг бол бас учир дутагдaltaй. Гэхдээ бид 8 автобусаар энэ 2018 оны 8 сарын хугацаанд 122,000 км явсан байна. Нийтдээ нэг 153,000 зарчигчд үйлчиллээ. Нэг автобус дундчаа нэг өдөрт нэг 100 гаруй км явсан байна. Ингээд 8 автобусаар бүрэлдэхүүн энэ одоо 70 задгад сумын иргэдээс бол үнэлгээ бол сайн байгаа. Энэ эко автобусны үйлчлэгээ гарснаар хичнээн ажлын байр бий болсон шинээр. Энэ одоо эко автобусны зохион байгуулалт бол нийтдээ 22 хүний бүрэлдэхүүн. 8 жолоочтой, нэг 4 удирдах ажилтнтай. Тэгээд ээлжийн шүн цэнгэлж хондог учраас шүн ээлжээр нэг 4 одоо ээлжийн жолоочны ядан тушаалтай. Энэ онд нэг сард карт систем шилжүүлж байгаа бүрэн. Тэгээд карт систем шилжүүлэх одоо бэлтгэл ажлыг өнгөрсөн онд тэгээд хэрэгжүүлсэн байгаа. Тэгээд одоо энэ автобус бол сууж байгаа хүмүүс нь картаар ингээд тэг бэлэн мөнгөөр биш карттай болцсон. Дээрээс нь энэ үйлчлэгээ нэвтрсний давуу тал нь юу гэхээр ахмад насны хөгжлийн мэргэжтэй иргэд бол энэ хотын төвд үн төлбөрөөр өөрчлөх юм хуультай л да. Энэ хуулийн хэрэгжил бүрэн хангах боломж сөрнөөс нь бүрдэж байгаа юм. Ашиг олдгооны хэдэн ба салбар байдаг шүү дээ. Тэр нь бол нийтийн тээвэр байхгүй. Нөгөөх нь бол дулаан цахилгаан махлын хэдэн хүн болго хэрэглэх ёстой. Ийм юм бол бид ашиг ахаас илүүтэйгээр иргэдийн үйлчлэгээр аль нь анхаарах ёстой. Тийм учраас энийг ашиг олно гэсэн үгтэйгээр ямар ч байсан нийтийн тээвэр тэгээд энэ хувийн машингуу тий эсвэл одоо таксинд суух болцоогүй энэ хүмүүс зорилт зориулж гэж байгаа шүү дээ. Манай энэ бас тэргуун туршлага болж байгаа шүү дээ. Бүх аймагуд бас ирж үзэж байгаа манай автобуснууд. Тэгээд зарим нь бол туршлага судлаад, зарим нь нэмжлээс эхлээ яг энэ манай энэ системээр ажиллахаар болж байгаа. Жишээлбэл Хинтээ аймгийн Чингис хотын захирагч бол одоо байн нэг тус судалсан. Тэгээд сая энэ оныхоо төсөвт 10 машин яг энэ эко автобус авахар төсөвтөө суулгасан байлаа. Тийм учраас энэ жил одоо оны төгсгөл 19 сарын төгсгөл болсон. Хинтээ аймгийн Чингис хотод манай ногоон автобусны автобус сайжруулсан хөвлөд мэдээж юм сайжруулж таарах шүү тийм ээ. Манай энэс хараад хөгжүүлэлтөө сайжруулж таарах баг. Тэгээ энэс арай сайжруулсан хөвлөд энэ дээр бас явах ийм чиглэлтэй болж байгаа юм байлаа. Тэгээд бид нар монголчуудын нэг бас дэмжиж явж байгаа юм том одоо бас энэ ажил бол энэ манай энэ автобусны ажил болсон гэж ойлгож байна. Нүдэнд харагдаж арт баригддаггүй ажил гэж бий. Энэ бол хууль эрх зүй, дүрм журмын шинжилэлт. Эдгээр цаасан дээр буудаг ажил боловч эмх зэгцтэй нийгмийг бий болгоход дүрм журмын шинжилэлт, ажлаа гүйцэтгэх хариуцлагыг бий болгодог зүйл. Монгол Улсын засгийн газраас хэрэгжүүлж буй төрийн албаны сахилах хариуцлагыг нэмэгдүүлэх чанга дах зорилтыг биелүүлэхэд засаг даргын тамгын газраас гол анхаарлаа 2018 онд хандуулсан байна. Төрийн үйлчлэг нэгдсэн төв 70 сумд байгуулсан юм жил. Тэр нь ямар ч 18 онд байгуулсан. Энэ нь бол одоо
тэр газар үл хөдлөх, тийм ээ, игний бүртгэл, татвар, за тэгэл тээвэр шатан гэл тээвэр нэмэлт холбоотой бүх энэ төрлийн үйлчлэгүүдийг нэг дорнод 18 үйлчлэг нэг дорнод суулгаад нэг хүн гарахтаа бүгднгээр нь яваад ерөөсөө өдөртөө ажиллагаанд болцоог мөрдүүлж өгч байгаа. 2018 оныг бол Монгол Улсын засгийн газраас сахилгаар хариуцлагын жил болгон одоо зарласантай холбогдуулан хөдөө орон нутаг болон одоо Монгол Улсын хэмжээнд томоохон ажлыг зохион байгуулж ажиллаж байна л да. Энэхүү хүрээнд бол олон ажлууд хийгдсэний нэгэн ажил бол Монгол Улсын засгийн газрын хэрэглэх газраас зохион байгуулсан төрийн албаны удирдах ажилтны улсын зөвлөгөө гэдэг том арга хэмжээ зохион байгуулсан байж байгаа. За энэ Монгол Улсын хэмжээнд яа маягтлаг хөдөө орон нутгийн хэмжээнд төрийн хууль тогтоомжийг хэрэгжүүлэх чиг үүрэг бүхий 680 гаруй одоо төрийн албан агч байдаг. Эдгээр хүмүүс бол бүгд одоо цугларч, нэгэн дор цугларч энэ төрийн албаны шинжилгээг хэрхэн хангах, төрийн албаны тухай хууль шинжлэгдсэнтэй холбоотой бид үйл ажиллагаанд хэрхэн одоо хэрэгжүүлж ажиллах талаар бол ингэж ярилцаж ийм том зөвлөгөө болсон юм аа. За 2018 онд бол загшийн ажлын алба Мунгай аймаг дээр 106 хүний бүрэлдэхүүнтэй үйл ажиллагаа явууллаа. За Мунгай аймгийн оршин суугчдын хог хаягдлыг зайлуулах 200 гаруй аж ахуй нэгжтэй гэрээ байгуулж тэдний бас гаргасан хогийг зайлуулах ажлуудыг бол хийж ирлээ. За 2018 онд бол нийт 39 мянган орчим тонн хог хаягдлыг зайлуулсан байт юм аа. Бид өнгөрсөн онд бол 7 орчим километрийн урттай гэрэлтүүлэг гэр оролдоод тавьсан байна. Анх удаа шүү. Манай одоо сум бол гэр оролтын гэрэлтүүлэг нь тийм тодорхой зохистой шийдэл бол байгааг харахгүй байсан. Тэгээ бид энийг бол одоо энэ гэр оролтын жишг байдлаар хийж болж байгаа. Тэгээ гэр оролт гэрэлтэй байна гэдэг хүний аюулгүй байдал, иргэн хүний аюулгүй байдалтай холбоотой байхгүй. Энэ онд бол энийг бол огцом нэмэгдүүлнэ. Ер нь бол 20-30 км одоо гэр оролтын гэрэлтүүлэг шинээр нэмж тавина гэж бодож байна. Манай аймгийн төвчин бол 8 багтаа л да. Тэгээ 8 багийн бол 3 дугаар, 6 дугаар үнэмцэндээ бас байшин хар олон интертэй байдаг. Тэгээ бас бус нь гэр оролт байхгүй. Тийм учраас бид нар бүх гэр орлоо гэр орлох мөр годон болгоны гэрэлтэй болоос ийм зөвлөлтөд ажиллаж байгаа. Тэгээ энэ 19 онд бол ямар ч гэсэн одоогийн байдлаар төсөв хөрөнгө батлагдсан дүнгээрээ бол зүүн сайхны 5 дугаар баг, одоо дунд сайхан, за оюутын 7 дугаар баг, за тэгээд хан уул гэсэн одоо багууд бол одоо гэрэл тавигдана. Эхний хэлсэн 3 баг нь бол 100% гэрэл тавигдана. Юус ямар ч годом гэрэлгүй годом үлдэхгүй. За нар жаргачлаа удахгүй тэгвэл танай хотын гэрэлтүүлгийн шалгал. За гэрэл баснаа тийм. Дээрээс нь 19 онд бид нар багтаагаад ерөөсөө энэ сумынхаа засмал зам дагуу ялангуяа эсвэл төв объектуудын дагуу байгаа байрлалууд дээр ер нь камержуулалтын ажлууд хийж болж байна. Тэр өмөрчөнд өөр хийхээр юм болоод одоо компани шалгарсан 18 онд бол 30 орчим хувийн ажил газар ширууны ажлууд дээр хийгээд тавьчихна. 19 онд бол багтаад хийчихнэ. Тэгээд монголчууд л юм да тийм ээ. Улаан гэрэл ногоог энэ камер хүн арахгүй байгаа юм чигээд бид нар ч ингээд тавьчихад байгаа шүү дээ. Аюулгүй байдал. Эцсийн зүйл тэрийг хуурж одоо биш байхгүй да. Дараа нь яг хоёр талаас хоёр машин ингээд тэгж бодоод байруул яа. Тиймээс одоо бид нар зураг авдаг ийм камер системүүд нөгөө замын хавцуудаар тавьж байгаа байхгүй. Одоо бол өөрийгөө хуурж болохгүй. Замын хөдөлгөөний аюулгүй байдлыг одоо тэгээд хуучин шиг энэ одоо яг хүн даагдахгүй нэг хүүгээ гарч болохгүй. Таныг тэнд цагтаагийн газар дээр зургийг аваад таны дансаа торгуулийг чанууц очноо. Тийм учраас одоо энэ эргийг таныг торгох гэдэг юм биш байхгүй дэрэгний. Энийг таныг аюулгүй байлгачлаа одоо зориулж энийг хийх гэдэг. За баярлалаа бидний урилгыг хүлээж авч хийж хэрэгжүүлсэн ажил цаашид хийхээр зорж буй зорилтуудаа бас манай үзэгчдэд хуваалцсанд баярлалаа. Таны баг хамт олонд бас баярлалаа гэж. За баярлалаа. Бас та нэвтрүүлгийг амжуулаад энэ одоо ажил хөдөлмөрийг дэмжиж байгаа нийт ард иргэдтэй бас талархал илэрхийлэх удахгүй гарч байгаа цагаан сарын баярыг одоо бас тийм уламжлал ёсон одоо дагсан тийм ээ ийм өв соёлоо одоо залуучуудаа өвлүүлсэн ийм цагаан сургууль шинэлдэхийг бас үсэ. Дээрээс нь би бас ер нь хамт олондоо багтаа ярьдаг зарчим би. Тайзан дээр 2-3 хүн гардаг л та. Засаг дараагаа одоо тайлтан тавьдаг тийм ээ. Сумын өдөрлгөө тавьдаг. Гэхдээ үүний ард бол маш олон одоо залуучууд төрийн албан хаагчдад ажилладаг юм аа. Тэгэд энэ одоо олон ажлын одоо гол хүч бол одоо миний удирдлаганд ажиллаж байгаа манай одоо баг хамт олон албан хаагчд маань юм аа. Тэгээ та бүхэн бас үлдэж байгаа одоо тийм миний бүрийн эрх явцанд үлдэж байгаа ажилтны орон нутгийн сум илүү хөгжүүлэх юмд гар байж одоо хамтарч оролцсон гэж энэ явдаа нийт
нэг төлмөрт одоо өмнө овчууд олон зочдтой бол аль чирэл ирүүлэх хамгийн сайн санааг хүсэн өрөө танаа овгийн одоо хамт олон маш их баярлалаа. Улаанбаатар хотоос ирж бидний ажлыг улс орон дээр туршлах одоо өөрсдөө одоо хувь нэмэр болж 5 хүнээс талархлаа. Хамтын хүч амжилтыг дүгнэлт баярлалаа.